За баярлалаа. За өнөөдөр Монгол улс элэгний хорт хавдраар нас хавдрынхаа тоогоор дэлхийд 1-р байранд. За хотоодны хорт хавдрын одоо энэ өвчлөлөөр дэлхийд 2-р байранд ингэж одоо эренблэгдэж байгаа ийм одоо муу статистик байна. За Монгол улсад өнөөдөр насан турш 2 хүн тутмын 1 нь тархалттай. За 3 хүүхэд тутмын 1 нь бас тархалттай ийм байдалд байгаа. Эрүүл мэндийн яамны өөрсдийнх нь одоо мэдээлж байгаагаар бол энэ хавдар үүсээд байгаа гол нөхцөл 3 шалтгааны нэг нь буруу хооллолт, хөдөлгөөний хомсдлоос үүсэж байгаа гэдгээ өөрсдөө ярьж байгаа. Завхан аймагт өнөөдөр 600 гаруй хүн хорт хавдартай болж үхэл амьдралтай тэмцэн амьдарч байна. Тэмцэлдэж байна. Тэгэхээр 2 хоногийн өмнө нийгмийн бодлогын байнгын орон дээр одоо асуусан асуултыг ард иргэдэд буруугаар мушкин гойлуулах одоо ийм ажил явж байгаад бол үнэхээр харамсалтай байна. Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 2-1-1 дээр иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дэвшүүлж иргэн бүр урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг онцлогоонд хамрагдаж, эрүүл идэвхтэй амьдралын хэм маягийг төлөвшүүлэх арга хэмжээнүүдийг үндэсний хэмжээнд хэрэгжүүлнэ гэж зорьсон. За 21-25 онд Монгол улсыг хөгжүүлэх үндсэн чиглэлдэр халдварт болон халдварт бус өвчнөөс сэргийлэх, хянах, илрүүлэх тогтолцоог үндэсний түвшинд шинжилж нийгмийн эрүүл мэндийг онцгой анхаарна гэсэн зорилтуудыг тавиад, за эрүүл мэндийн сайдын одоо энэ өнгөрөгч 2 оны хэрэгжилтийн үр дүнг 100% гэж үнэлсэн байна. Тэгэхээр нийтдээ одоо энэ зарцуулсан мөнгийг ингээд харахаар 1 жилд 18 тэрбум 600 сая төгрөг. Үүнээс 7.3 сая төгрөг нь Азийн хөгжлийн банкны эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөр 5 төслөөс, за 6.7 сая төгрөг нь улсын төсвөөс, ингээд 4.808 сая төгрөг нь энэ эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөрөөс гээд ингээд явтсан байна. Тэгэхээр энэ одоо салбарын сайд салбарын хийх орон нутагт хийх ажил Завхан аймагт яг ямар төвшөнд байгаа юм бэ? Энэ мөнгнөөс хідэн төгрөг Завхан аймагт хуваарлагдсан бөгөөд өнгөрсөн 2 жил нийгмийн эрүүл мэндийг сайжруулахад яг энэ аймагт юу игдсэн бэ гэдгийг би асууж байна. За яагаад одоо нэг аймагт ямар нэгэн байдлаар ард түмнийн соён гэгээр чадаагүй яг буруу хооллолт гэдэг юм аа юу гэдгийг мэдэхгүй байж хахад өөрсдийнхөө ажлыг 100% гэж ингэж үнэлдэг болоо гэсэн ийм асуудал байна. За энэ асуултанд хариулт аваа тэгээд тодруулъя. Баярлалаа. За 81 сэрэж үеинх бол эрүүл мэндийн сайд хариулнаа. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За өнгөрсөн 2 жилийн хугацаанд Завхан аймагт хөрөнгө оруулалт гэх юм бол за бид нар улсын хэмжээнд эрт илрүүлэх онцлогоо шинжилгээг зохион байгуулахын тулд аймаг болгонд дэмжих төвийг байгуулахыг бол зорьсон. За үүний хүрээнд Завхан аймагт 1.8 тэрбум төгрөгийн өртөг бүхий иж бүрэн тоног төхөөрөмжтэйгөө засвартайгаа аймгийн нэгдсэн эмнэлэг дээр эмдэмж төвийг бол байгуулсан. Одоо ашиглалтанд ороход бэлэн болсон байгаа. За мөн шаардлагатай бас ялангуяа онцлогооны тоног төхөөрөмжүүдийг бол хуваарлсан. За мөн өвөнтэй холбоотой бид нар ялангуяа нийт эрүүл мэндийн чиглэлээр явах энэ одоо үйл ажиллагааг биднес тогтмол сургалтыг зохион байгуулж ялангуяа орон нутгуудын удирдлага болон шаардлагатай одоо мэрэгчлэнүүдийг хамруулж энэ сургалт сурчлагыг бол хийсэн. За хамгийн гол энэ эрт илрүүлж эрт үзлэг шинжилгээнд хамрагддаг болгож хэвшүүлэхийн тулд бид нар бол энэ ялангуяа энэ дэмжих төвийг бол байгуулахыг зорьсон байгаа. За тийм ч учраас бас Завхан аймгийн ард иргэд маань бас энэ цэдрүүлэг шинжилгээнд бол итгэвтэй хамрагдж байна. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 170 мянган хүн хамрагдсан. За өнөөдрийн байдлаар тоо мэдээнүүдийг аваад биднес нэгтгэж байна. За өнөөдрийн байдлаар гарсан мэдээндэр бол 70 гаруй хүн хорт хавдар онцлогдсон байгаа. За Завхан аймагт өнөөдрийн байдлаар 3730 иргэн эрт илрүүлэх шинжилгээнд бол хамрагдсан байна. Энэ бол ялангуяа энэ эрүүл амьдралын хэм маягт хэвшүүлэх, за дээрэс нь одоо ялангуяа өвчлөхөөс нь өмнө эрт илрүүлж онцлох энэ гол ажлын нэг гэж бид нар үзэж байгаа.
За ялангуяа эрт илрүүлэг энэ онцлогоо шинжилгээнд дээрээс биднес энэ биеийн жингийн өндөсөйг үзэж байгаа. Энд чи хоол зүйч юмч болон одоо сэтгэл зүйч юмчнэр бол энэ зөвлөгөөнүүдийг бас давхар энэ дэмжих төвийн үйл ажиллагаанд бол нэгтгэе явж байгаа. Энэ дээр эрүүл мэндийн бас нийгмийн эрүүл мэндийн төв нь ялангуяа энэ дээр бол илүү дэмжих төв бусад одоо амбулаторийн эмч нартай хамтарч энэ нийт эрүүл мэндийн боловсрол олох чиглэлийн эмчилгээ юу сурчлах таниулах ажлыг бол давхар хийгээ явж байгаа гэсэн. За шинэ мэндийн ачаа гэж. За ажлын байшлагын гүшүүн нэг мэнд. За төрийн албан агчдыг төсвийн мөнгөөр турах гэж байна гэдэг ийм одоо асуудал нийгмийн сүлжээнд бол ингэж гойволж мушгиж ингэж явж байна. За орон нутгад бол төрийн албан агчид ялангуяа ослогдсон Завхан аймагт төрийн албан агчдын цалин ерөнхийдөө бага, а дээрэс нь цаг наргүй ажилдаг, өвчлөлд одоо өртөмтгий, а эмнэлэгт одоо үзүүлэлтлээ өөрийгөө хавдартай гэдгийг мэдхгүй ингэж явж байгаа тохиолдол бол манай аймагт бол олон байгаа. Нэгдүгээрт, а хоёрдугаарт төрийн албан агчиг мэдлэг мэдээллээр хангаад энэ засгийн газрын одоо хэрэгжүүлж байгаа энэ зорилтыг мэдүүлж яаж одоо эрүүл амьдрахын, яаж одоо зөв хооллохын, яаж хөдөлгөөнөө зохицуулахын гэдэг тал дээр мэдээлэл өгчих юм бол орон нутгатаа одоо нөлөөлөх ийм одоо хүмүүс нь байдаг. Тэгэхээр энэ хол цайд та бас өөрийнхөө ажлыг тодорхой хэмжээнд сайн хийгээгүйгээс миний би одоо Завхан аймагт нийгмийн эрүүл мэндийг сайжруулах тал дээр танд хүсэл тавиад явсан үнэн. За тийм учраас одоо зав гэлээ. Оо тэгээр харин чилээ. Тэгээр 3 минут асуулт сууна. Тайлбар хангалтгүй гэж үзвэл 1 минутаас илүү хугацаагаар нэмэлт асуулт асууж тайлбар авна гэсэн юм дээ байна. За шинэ мандаа чагш. За энэ Монгол улс ер нь хор тавдар түүний дотор элэгний энэ хор тавдрын өвчлөлөр бол ер нь ихээхэн одоо анхаарал татах хэмжээнд хүрсэн байгаа. Монгол улсын эрүүл мэндийн яам энэ коронавирусын хүнд цаг үед Монгол улсынхаа иргэдийг эрүүл мэндийг хамгаалах альва өвчлөлөөс урьдчилан сэргийлэх талаар бас тодорхой ажлуудыг бас хийж ирснийг бид үгүйсэхгүй. Тэгвэл энэ асуудлыг цаашдаа өндөр түвшинд гаргах хор тавдар болон бусад өвчин эмгээс ард иргэдэд урьдчилан сэргийлэх эрт илрүүлэлтийн асуудлуудыг шийдэх зорилгоор одоо Монгол Улсын Засгийн газраас тусгай хөтөлбөр гарган ажиллаж байгаа тухай одоо хэвлэл мэдээллээс бид олж харж байгаа. Энэ одоо эрт илрүүлэлт гэдэг энэ хөтөлбөрч одоо хэр үр дүнтэй байна вэ гэдэг талаар бас нэг тодорхой хариулт авъя. А дээр нь өнөөдөр Монгол Улсад энэ элэгний хор тавдраар өвчлөгчдийн тоо буурахгүй байгаас гадна энэ хор тавдар бусад өвчин авсан манай